За. Тэгэхээр одоо танк энэ бүрдэж Тэгэхээр энэ нөгөө нэг хоёр төмөр замын асуудлыг ярихаар бид нөгөө нэг тэр ийм тийм яриад ах юм бол одоо монголчууд бид ийм ховж юу хэрүүлэнд сурчлаа шүү дээ. Одоо бүтээн байгуулалтаа ярья. Эдийн засгийн бас ирэх энэ нэг ачлтыг барих ганц арга бол одоохондоо бидэрт нүүрсний экспорт. Нүүрсний экспортыг ковид доос хамаарлаггүйгээр бид нар гарах нэмэх боломж нь өөрөө. Тэр хоёр замыг холбох асуудал байхгүй. Хоёр зам дээр маш хурдтай холбоотой гэж, маш хүчтэй ажиллаач. Тэр лөө мөнгө шахаач. Тэр засгийн газрын гишүүд нь ээлж ээлжээр очиж тэнд зогсооч. Тэрийг л үсэж байгаа.